тийм юу яг нэг дээр үе юу нүүрсний юу шиг бишл юм шиг шээ. Тий. Химийн нэг бодсоор яатсан. Ер нь хүний бие хөвд ер нь алстай их муу юм шиг санагдах юм шээ. Тийм ээ. Өдөртөө яг нэг 7 хоногтой нэг нормын нүүрс өгдөг штэ тий. Сайжруулсан төлш. Тий. Тэр нь амьдрал нь үргэлж. Аа дулаан үед бол хүүт үед бол хөрөхгүй. Аа дулаан үед бол хөрнээ. Тэгээд тэмэрхүүл үү. Өгөл чатал дээр хоолоо хорс хорсоод энэ ер нь их энэ ямар бодсоор хийгээд байгаа мэдэхгүй. Тийм л байна. Тэгээ хүүний одоо эрүүл авахд алстаа бол их тааруул юм шиг миний бодлоор тэгж боддог шээ. Тийм. Уг нь асалтуул сайхан юм л да дулаахан. Тэгээд нэг хүний биед ер нь организмд явандаа бол их тааруул юм шиг байна. Тэгээ одоо хими бодсоор хийсэн болохоор нэг тийм яг байгалийнхаараа биш тийм л юм шиг гэж бодох юм шиг.